За хэрвээ энэ тоглолт тэгтэг харьцаатай өндөрлөл энэ удаа 9 удаа аалт хийсэн цэнгүүн тоглолтын шилдэгээр нэрлэгдэх нь бол гарцааг үдэ. Өнөөдөр үнэхээр сайн тоглолтыг үзүүлж байна. Хаалгач найдвартай байна гэдэг бол тэгээд хамгаалагч баг хамт олондоо л одоо маш том итгэлийг өгдөг. За өнөөдөр бол дэрэнгийнхэн бол цэнгүүний энэ найдвартай хаалт хамгаалтыг бол үнэхээр нэвтэлж чадахгүй байгаад байна. Өнөөдөр дэрэн хаалга руу 25 удаа зогсон. Мацалаа харин 7 удаа хөлбөр богны дамжуултаар явцсан. Хоёр дахь заашуу дахиад давцсан хөлбөр Оюун Баатрын хөндлөн дамжуулт гойдоо цэнгүүн асуудал үүсэлээ. За энэ дэрл 23-аас доош насны үндэсний шишээ багт уулагдсан цэнгүүн. Эдгээрс та хүнсэл орж байгаа хэрэгтэй яах вэ? Татуу үсэр тэмүүлэн шууд цэвэр харагдсан. За шууд цэвэр ирлээ. Мижид орж Паул Захаров. Захаров шууд зогсон. Цингүүн. Гоё алаа. За мууц хөдөлсөн гэж харав. За энэ тоглолт дийж байгаа хоёр багийн хаалга онс ихтэй цогт нохаа ер нь бол. За цингүүн. Асан дэмжилт ороод ирсэн. Ханд ингэж байна. Шууд зогсоо. Хавсэж. За даа ууч хөлөөлаа. Яа, мууч нь ойлгох юм байна. Тэмүүс хэний гадаас гараад ирсэн. Гарманд бүгдөөдөөсөн Захаров. Захаров. Шууд аруулаа гадаас зогсон. Сүхэн зогслоо. Харга нэмжүүлтийг бүр төг төмөргөд халуулсан. Дахиад өнөөс хийсэн зүгээр байна. Сонгоё жаа. Хот. Мөдөн Мичдор дахиад зөвхөн цай байна да. Тэмүү Мичдор дахиад зөгсөн. Ой тоглож байгаа тэр баяр. Ланидээ цаглаа явчлаа. Гүнзгий дамжуулалт нэмээ зөгсөн. Гармантай зөвхөн зүг баяжээ. Яш уу дуурсан. Оюу Баатрын болон зөвхөн харьяа. Яш уу. Аа. Оюу Баатрын. Амаа да ой нарсан. Ойн жартай гаргасан. Мармын хөдөлтөд зорнож хойл сул үзэн өргсөн. Яш уу. Амжилттай төлөв хийх гэж байна. Тийм ч үгүй гэж харагдаж байна. Ариун дуу. Наа ла проор үү гэв. Маш чарахсан. Амжилт зингүн алсын нэмжэлт ороод ирсэн бил шууд хойноодсэн сул гарчжээ тэмүүлэн хэдрэг их боломжтой байгаадаас хэдийгээс тэмүүлэн гараад ирсэн тэмүүлэн яа басна яаж шалаад дотгоо ямар гол амжилт вэ гатар татсан нэмжэлт Захаров гарсан өтөгнийг аралаа гаргаад ирсэн Захаров За Захаров тэмүүд ойл айлын хэлтэр гэх боломжтой байгаа даа. Тэгээд юу хойд арсан. Цэнгүүний одоо хэлтэр чадчих 11-11. Хаал Захаров. Захаров хойноодээсэн хойноос нэмээ зөгсөн цэнгүүний ээжний аал байлаа. Ган цэнгүү. Таалгэр асан дамжилт өгсөн. Я өсгөрөө дүү хаалга руу цогсон. Эхлээд нэг цогсон бөмбөг нь хаалтанд ороод сайхан боломжийг өсгөрөө дүү алдчихлаа. Дахиад өөр дөрөнд бөмбөг рүү дэрсэн. За энэ даваалгын дамжуулт бүгээр гоё болсон. Тохсол дэрнгүүлүүд бол хичээлдэг байсан түүний үед. Чао чао. За хаалгач зүгээр дутлаа. Ой дамжуултыг өгсөн энэ удаа өсгөрөөд яалга руу мөрөгсөн. Өсгөрөөд далаач нар. За энэ удаа үнэхээр чи хүчтэй бүгдийг амжилттай хамгаалаа.
амжилттай өгсөн. Жирүүжаас асаасгсан. Цэнгүүд үгүй ажилтай байж хажуу шууд гаргаж байна. Тэгэхээр төвд дамжуулсан. Жирүүжаас ширвийн цохилт яа, эвгүй цохилт орж ирж. Батмөх өсгөрөөд үйд үнгээр гоё үлдээсэн гэсэн. Ойж гарчсан юм би. Далаа зэрэг сулхан. Зяа чиггүй. Ядуртай наад үнэ. Хар болж байна. Амжилттай өгсөндөө Батмөхийн чиг 3-2-т орсон. Батмөхийн цохилт ийг цохилт орж ирсэн. Цингүн цогсон цингүн хаата. За энэ зүгээр дахин нэг удаа нүүрч ядарч цингүн болсон. Thank you.
гайхалтай тоглолтыг үзүүллээ. Улаанбаатарын мазаа. За ингээд энэ удаагийн тоглолтоор хамт байсан үзэгчдэд баярлалаа. Энэ удаагийн тоглолтод шилдэг тоглолтыг үзүүлсэн